MNC-тэй хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Таны бизнесийг дэмжих уриатай өнөөдрийн бизнес нэвтрүүлэг эхэлж байна. Дэлхийн бүх улс орнуудын 71%-ийн үндэсний мөнгөн тэмдэгт Америк доллартай харьцах ханш суларсан байна. Манай улсын хэмжээнд өнгөрсөн оны 9 сарын байдлаар Америк доллар 1953 төгрөгтэй тэнцэж байсан бол өнөөдрийн байдлаар 2263 төгрөгтэй тэнцэж байна. Валютын ханшийг дагаад инфляц нэмэгддэг, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэ нэмэгдсэнээр иргэдийн худалдан авах чадвар багасдаг юм. Харин эдийн засгчдын үзэж байгаагаар энэ нь жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд боломж олгодог байна. Тухайлах юм бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид дотоодын бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх зах зээлд гаргах нөхцөлийг бүрдүүлдэг байна. Америк доллар чангарснаар өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэ өсөхөөс гадна импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүний үнэ өсдөг байна. Яг одоогийн байдлаар Америк долларын ханш 2263 төгрөг байна. Харин өчигдөр 2253 төгрөгтэй тэнцэж байсан юм а. Яг одоогийн байдлаар харьцуулаад үзэх юм бол 6 төгрөгөөр нэмэгдсэн байна. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ валютын ханшийн талаарх мэдээллийг хүргэж байна. Өнөөдрийн валютын ханштай холбоотой мэдээлэлд анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа. Дараачийн мэдээллийг хүргэе. Монгол Орос улс визгүй болсонтой холбогдуулан Итгэлт Тамбыг зорих иргэдийн тоо нэмэгдсэн. Яг одоогийн байдлаар үнэ ханшийн мэдээллийг сонирхуулъя. Хамгийн хямдхан нь 160 мянган төгрөгийн үнэтэй, хамгийн үнэтэй нь 350 мянган төгрөгийн үнэтэй байна. Монгол орны хэмжээнд аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 50 гаруй байгууллага байна. Эдгээр байгууллагаас гаргасан Монгол улсын иргэд хамгийн их зорчдог 10 орныг та бүхэндээ танилцуулж анхаарлаа хандуулна. Аялагчдын хувьд дэлхийн сонирхолтой улс орнуудаар аялахаас гадна эх орныхоо байгалийн сайхантай танилцах сонирхолтой байдаг. Тэгвэл та бүхэндээ Bubbles Tour компаниас ахмадын өдөрт зориулаад аялал болон цогц арга хэмжээг танилцуулж байна. Bobos Tour аяллын компани ахмадуудад зориулан 2014 оноос эхлэн цогц ёслолын арга хэмжээг явуулж байна. Энэ жил Ахмадын үдэш 2016 хүндэтгэлийн арга хэмжээг 10 сарын 2-нд болох юм. Ахмадын үдэш 2016 ёслолын арга хэмжээнд найзуудаараа оролцвол хөнгөлөлттэй. Тухайлах юм бол 4 хүн оролцвол урьсан нэг хүнд 10% хөнгөлөлт, 6-аас дээш хүн оролцсон тохиолдолд сүүлийн хүн 30% хямдралтай, 8-аас дээш хүн урьсан тохиолдолд сүүлийн хүн 50% хямдрал авна. 10 хүн урьж оролцуулсан тохиолдолд үнэгүй орох боломжтой байна. Мөн гэр бүлээрээ оролцвол 150 мянга болж хямдрах юм. Бобос тур компани маань аялал жуулчлалын чиглэлээр нэлээдгүй хугацааг одоо өнгөрөөсөн амжилттай ажиллаж байгаа. Тэгээд ахмадуудаа нэг өдөр бас нэг салхинд гаргаад за аялуулах мөн төлөвлөгөөтэй байдаг. Тэгээд энэ өдөр аяллаасаа гадна бас үдшийг одоо бас нэг сайхан өнгөрөөх ийм одоо боломжийг олгодог юм байгаа. Ахмадууд бол ерөнхийдөө бас тооны хязгаартай. Тий. Тэгэхээр бол энэ жил бол нэг бидний тооцоолсноор бол 300-аад орчим ахмадуудыг хүлээж авна гэсэн тооцоотой байгаа. Тэгээд одоогор бол ерөнхийдөө бол аялал маань нэг бүртгэл маань бол нэг 60% тай явагдаж байгаа. Bobos Tour компаниас 3 дахь жилдээ ахмадуудад зориулсан ёслол хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулж байна. Энэ хугацаанд нийт 350 гаруй ахмадуудыг баярлуулжээ. Ахмадын үдэш 2016 арга хэмжээнд 300 ахмад баярлуулахаар бэлтэж байгаа юм. Тэгэхээр өдрийн аялал маань 65 мянган төгрөгийн төлбөртэй байгаа. Тэгэхээр өглөө 7 цагаас бид нар одоо аялдаа яваад оройн 18 цагт Улаанбаатарт ирнэ, тийм ээ. Энэ хугацаанд 65 мянган төгрөгөөр өдрийнх нь одоо нэг хоёр дахь хоол нь багтсан, аяллынх нь бүх хөтөлбөр маршрут нь багтсан ийм төлбөртэй байгаа. За, оройн хүндэтгэлийн хүлээн авалт нь болоод ирэх юм бол 95 мянган төгрөгийн төлбөртэй. За. За 95 мянган төгрөгөндөө бол нэлээдгүй одоо хүндэтгэлийн арга хэмжээнд нэлээд их олон зүйл багтсан байгаа. За энэ хоёрт одоо өдрийн аялал болон орооны хүндэтгэлийн хүлээн авалтанд хоёуланд нь оролцоно гэсэн нөхцөлд мөн бас хөнгөлөлттэй үнээр бүртгэл нь явагдаж байгаа. Гэр бүлийн хөнгөлөлт гээд хамрагдсан байгаа. Ахмадын үдшийн 2016 арга хэмжээ нь хоёр багцаас бүрдэж байна. Эхний багц City Tour аялалд бүтэн өдрийн аялал, хүндэтгэлийн зоог, дурсгалын зураг авахуулах, цонжин болдог зогцолбороор аялах зэрэг маршруттай. Харин гайхалтай хүлээн авалтанд оролцсон тохиолдолд хүндэтгэлийн зоог, хайртай дуучидтайгаа цагийг өнгөрөөж бүх ахмадуудад батламж гардуулах ёслол болох юм а. Ерөнхийдөө бол бидний аялал маань бол хөнгөлөлттэй байдаг. Тэгэхээр энэ ахмадын баяртаа зориулсан хөнгөлөлтүүдээ яг нөгөө аялалдаа хэрэгжүүлдэг хөнгөлөлтүүдээ бид нар яг тэр хэвээрэнгээр нь одоо хэрэгжүүлж байгаа л даа. Тэгэхээр 4-өөс дээш, 6-аас дээш, 8-аас дээш гээд одоо хүний тооны хөнгөлөлтүүд байдаг юм. За мөн одоо эрт бүртгүүлж хүмүүс маань нас судлаа захиалдаг. За энэ одоо эрт бүртгэлтийн хөнгөлөлт гэж бас байдаг л даа. Тэгэхээр за эрт бүртгүүлснээрээ мөн одоо 10% хөнгөлөлт эдэлж байгаа. За манайхаар одоо Бүү бус тур аяллын компаниар Итгэлт Хамбат байгаль нуур руу, Манжуур руу, Хайлар руу гэх мэтчлэн аялж байсан хүмүүс тийм ээ. Одоо энд 20% хөнгөлөлтөд орох ийм боломжийг бид одоо бас олгож байгаа. Тэгээд 20% хөнгөлөлтөд оролцож байгаа ахмадууд ноднин энэ жилийнх бол нэлээн бас байдаг. Тэгээ тэгэхээр бол 6-аас дээш болоод ирэхлээрээ нөгөө 30% хөнгөлөлт өгдөг. А 8 дахь нь болохоор 50% хөнгөлөлт, 10 дахь нь үнэгүй гэсэн хөнгөлөлт бидний аяллын маршрутанд байдаг л даа. Тэрийнхээ бас энэ ахмадуудынхаа арга хэмжээн дээр бас мөн яг тэр хэвээрэнгээр нь одоо хэрэгжүүлж байгаа. Ахмадын үдшийн 2016 ёслол хүндэтгэлийн арга хэмжээнд оролцох ахмадуудаа бүртгэж байна. Мөн Бүү бус тур компани Итгэлт Хамб байгаль нуураар 4 өдөр 4 шөнө аялах 7 хоногийн аялалдаа захиалга байнга авч байна. Бүү бус тур компани Итгэлт Хамб байгаль нуурын маань аялал 7 хоног болгон одоо гарч байгаа. Тэгээ 7 хоног болгон бид нар энэ аялалд 4 дахь, 3 дахь, 4 дахь, 5 дахь өдөр гэсэн хуваарьтай гардаг л даа. Тэгэхээр 4 өдрийн аялал, 3 өдрийн аялал маань байгаль нууртай байдаг. А 5 дахь өдрийн маань гардаг аялал болохоор экспресс аялал байдаг юм. За энэ экспресс аялал бол ялангуяа ажилтай хүмүүст зориулсан одоо хагас бүтэн сайнд зориулсан амралтын өдрийн аялал байгаа. Тэгэхээр энэ бол 7 хоног болгон мөн тогтмол өвөл зунгүйгээр өвлийн одоо дөрвөн улиралд явагдаж байдаг гэж ойлгож байна. Тэгэхээр одоо Итгэлт Хамбын мөргөлийг бас зорж байгаа. Бас нэг улаан өдөр нэг өдөр те сити тур аялал хийгээд шопинг хийгээд ингээд ирэх сонирхолтой мөргөлөө амжуулаад ажлаа амжуулаад ирэх ингээд сонирхолтой хүмүүсийг яг ажлын амралтын өдрөнд зориулсан ийм аялал бас зохион байгуулагдаж байгаа. Бүү бус тур аялал жуулчлалын компани дараах аяллуудаа та бүхнийг урьж байна. Итгэлт Хамб байгаль нуурын бурханлаг аялал, Манжуур хайлаар БТГ хотын шопинг аяллууд таны өмнө нээлттэй байгаа бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай манай хамт олон эдгээр аяллуудыг таны тав тухад нийцүүлэн зохион байгуулна. 9 дугаар сарын 5-нд Итгэлт Хамб гэгээнтний мэлмий нээгдсэн үеийн их мөргөл тохиож байгаа тул та бүхэн амжиж бүртгүүлээрэй. Итгэлт Хамб байгаль нуурын аяллаар аялснаар Улаанбаатар хотод байрлах Ринбүчи багшийн хийдээр зочилж мөргөхөөс гадна үзэсгэлэнт байгалийн гайхамшиг болсон Мэлхий хадыг үзэж мөн Итгэлт Хамбын төрсөн нутаг Оронгой голын хөвөөнд байрлах Итгэлт Хамбын 7 өдөр 7 шөнө бясалгал хийж гаргасан рашаанаас хүртэх зэрэг сонирхолтой бүхнээр дүүрэн бурханлаг аялал байх болно. Захиалга болон дэлгэрэнгүй мэдээллийг 99 99 63 77 94 21 42 42 94 29 42 42 80 тэг тэг 66 99 80 88 66 99 дугаараас лавлаарай. Бүү бус тур аялал жуулчлалын компани. Тун удахгүй Ахмадын баяр болох гэж байна. Үзэгч та бүхэн хайртай аав ээж эмээ өвөөгөө баярлуулахыг хүсэж байвал Bubbles Tour компаниас зохион байгуулж байгаа Ахмадын үдшийн 2016 ёслол хүндэтгэлийн арга хэмжээнд оролцох боломжтой. За энэхүү ёслол хүндэтгэлийн арга хэмжээ нь хоёр багцаас бүрдэж байна. За эхний багц нь City Tour аялал, хоёр дахь багц нь гайхалтай хүлээн авалт гэсэн энэхүү зохиц арга хэмжээг та бүхэнд санал болгож байна. Тэгэхээр ахмадуудаа баярлуулахыг хүсэж байгаа байгууллага болон хувь хүмүүс аав ээж эмээ өвөөгөө баярлуулахыг хүсэж байгаа та бүхний өмнө нээлттэй байна. Үзэгчид та бүхэн аав ээж эмээ өөдөө гайхалтай сайхан мартагдашгүй нэг өдрийг бэлэглэхийг хүсэж байвал Ахмадын үдэш 2016 арга хэмжээнд оролцуулаарай. City Tour болон гайхамшигтай арга хэмжээ таныг хүлээж байна. Өнөөдрийн бизнес нэвтрүүлгээр та бүхэндээ Bubus Tour компаниас зохион байгуулж байгаа алдаж болохгүй алтан боломжийг танилцууллаа. Таны бизнест амжилт хүсье.